байна уу? Намаа минь дайрын жаргалын гэдэг. Монгол анкнд бол одоо тамгын газрын хүний нөөцийн хилтэс ахлах мэрэгчлэнээр ажиллаж байгаа. Би анх 2012 онд бол санхүү эдийн засаг хүмүүнлэгийн ухааны их сургуульд зэрэг сурч байхдаа танилцах дадлага хийх шаардлага гарсан. Тэгээ Монгол банкнд аз таараад танилцах дадлага хийсэн. Тухайн үед бол Монгол банкийг ямар гоё байгууллага вэ? Яасан сайхан хамт олонтой юм бэ гэдэг үүднээсээ яг тэр үед надад ийм бодол орж ирсэн л дээ. Ер нь би ийшээ л ажиллах хэвээр байна. Энд л ажилд орё гэх. Тэгээд 14 онд төгсөөд 15 онд аз таараад бас шалгалтандаа тэнцээ. Тэгээд сонгож шалгалтуудаараа тэнцээд Монгол банкны тамгын газрын гадаад бичиг хэрэг дээр анх ажилд орсон. Тэгээд ажилдаа ороод явж агаад за ер нь хүний нөөц гэдэг чинь ийм байдгийн бэ шүү. Хүний нөөц чинь их сонирхолтой юм байна. Байгуулгын бас нэг тулгуур хэсэг юм байна. Тийм болохоор би өөрөө ч гэсэн хүнтэй харилцах дуртай болохоор за хүний нөөцөөр мэрэгжил дээшлүүлэлт сурыг гэж шийдсэн. Тэгээд 2017 оноос 2019 оны хооронд Австрали улсад Western University их сургуульд хүний нөөцийн удирдлагын чиглэлээр төгсөөд ирсэн. Хүний нөөцөөс бид нэр ажилтнуудаа тавих шаардлага нь анх шинээр орох гэж байгаа ажилтнуудаа тавих шаардлага болвол за мэдлэг чадвартай байх хэвээр, багаар болон биеэ дан ажиллаж чаддаг байх хэвээр, хариуцлагатай, ажилдаа үнэнч, хамгийн гол нь чин сэтгэлтэй байх хэвээр гэдэг шаардлагыг тавьдаг. Монгол банкны хувьд бол гендрийн тэгш харилцааг бол эрхэмлдэг. Тийм болохоор одоогийн байдлаар 50.5% нь эрэгтэй, 49.5% нь эмэгтэй ажилтнуудаас бүрдсэн байгаа. Тэгээд ажилдаа хэрхэн тэдгээр хүмүүсийг хөгжүүлж дэвшүүлэх үү, ажилдаа хэрхэн дуртай байлгах үү гэдэг үүднээс болоод бид нэр ажлын байрны орчинг сайхан бүрдүүлж өгөхийг хүсдэг. Монгол банкны ажилтнуудад бид нэр давуу тал үүсгэхийн тулд KDI, JICA, JDS, Australian Awards гих мэт хөтөлбөрүүдэд бид нэр хамтарч ажилладаг. Байнгын холбоотой байдаг. За манаас хідэн хүн авах уу? Ямар боломж байна? Хэрвээ ингээд тэтгэлэгт хамрагдахын тулд яах вэ гэдгийг бид нэр урьж авчираад ажилтнуудаа сургалт зохион байгуулдаг. Тиймдээч ер нь бол Монгол банкнаас жилдээ хамгийн багадаа 6 хүмүүс ер нь бол маш мундаг их сургуулиудад явдаг. Тэнцдэг, тэтгэлэг авдаг. Ер нь бол үнэхээр ингээд Монгол банкны бүтээгдэхүүн болоод үнэхээр сайжирсан. Тэгээд Монгол банкнаас тэтгэлэг, тэтгэмж аваад сургуульд сураад тэгээ манайхтай хамтарч ажилладаг байгууллагуудад шилжин ажиллахад нь бол бид нэр таатайгаар хүлээж авдаг. Хоёрдогт бол ажилтан ажилдаа ирээд ер нь бол сэтгэл ханамжтай байхын тулд хамт олон маш их чухал байдаг. Хамт олны уур амьсгалыг сайжруулахын тулд Монгол банкны зүгээс бол уралдаан тэмцээн, тэгээд явган аялал, тэгээд Монгол банкнд одоо Монгол банкны нэрэмжит үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр төгөл байдаг. Гэх мэтчлэн маш олон үйл ажиллагааг бол зохион байгуулж ажиллаж байна. Би билдраа хөгжүүлэхийн тулд манад бол gym fitness-ийн өрөө байдаг. Тэрэн дээрээ бол цайны цагаараа ажилтнууд орж би эрүүл мэндэд анхаардаг. Монгол банкны хэмжээнд сүүлийн үеийн техник технологиг нэвтрүүлэхийн тулд 12 онд e-office системийг хүний нөөцийн системээр танилцуулсан. 16 онд албан бичиг хөтлөлтийн системийг танилцуулсан. Хамгийн сүүлд 2018 онд мэдээллийн технологийн газартай хамтран олон улсын жишиг стандартыг судлан үзэж байгаад e-work системийг танилцуулсан. E-work систем нь бол хүний нөөцийн хувьд бол удирдлаг, ажилтнууд, хүний нөөц бүгд бие бинтээгээ цахимаар холбогдох боломжийг бүрдүүлж өгсөн байгаа. Ер нь бол Монгол банкны хэмжээнд бол хүүхэд асрах чөлөөтэй, богино хугацааны болон урт хугацааны чөлөөтэй, мөн сургууль явсан суралцах чөлөөтэй хүмүүсттэй бол гэрээ хийгээд ажлын байрны нь бол байн хадгалж үлддэг байгаа. Тэгээд ер нь бол цалин улсыг буцаж ингээд одоо сургуульд явсан хүнийг төгсөөд ирэхт нь бол цалин хөлсийн дээшлүүлэх болж өгөөл албан тушаал карьерийнас дэмжих зорилготойгоор үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд ер нь бол Монгол банкнд ажилласан хүнийг бол ер нь ямарч байгуулах хүлэн зөвшөөрөн авах дуртай байдаг. Тийм болохоор энэ бол зүгээр л маш олон хүний хүсэл мөрөөдөл гэж харж байгаа.
Монгол улсад банкны тогтолцоо үүсэж бэхтсэний түүхт 100 жилийн баярын мэндийг та бүхэндээ хүргэе.